네? 하늘! 하늘! 와, 하늘나! 하늘나! 요 하늘을... 디메, 이놈 미니 콜라첸 Ямар амттай? Ёстойгоо амттай нь. Сүүтэй цайтал цөв хийчихсэнс колатай цөв хийчих яахгүй байна. Чи юу? Ингээд чи юу? Заа заа. Хайр энэ дэлгүүр орчод ирээ. Кока-кола-машита. Манай гэрэл колон ус өөрөн байхгүй мүү? Байш тий. Чи бит хоёр шүү дээ. Open the magic гэв үү? Энэ яа тийм? MCS Coca-Cola Open the magic урамшуул залцсан баг штэ. 8 төрлийн ундаа цайж үсний шар бүглөөг нь онгойлгоод Disneyland гэсэн бичиг гарч ирэх юм бол Hong Kong-ийн Disneyland рүү хэрхэн эзэм болно? Урамшуул нь 8 сарын 31-нд дуусах юм билээ. Disneyland гэв үү? Hong Kong-ийг хоруулчлаа штэ. Хонконг явах нь. Юу вэ? Би хамт явах хүн болсон шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Хинтээ? Колатайгаа. Амраа! Амраа хайраа! Thank you гэнэ үү? Coca-Cola машита. Coca-Cola машита. Хей манаха, манай Medico Media Agency social content хийгээс гадна мэргэжлийн өндөр түвшний клип, реклам, фото зураг авалт хийдэг болсон байгаа шүү. Бас байгууллагынхаа rebranding-ийг хэлгэж, бүтэн жилийн social marketing-а даатгах боломжтой. Бидэнтэй холбогдох юм эсвэл Ана пэйж болон Instagram руу чат хийгээ. Bye.